Тэгээд янзын ном хурж байгаа. Ингээ морь янзын ном хурдаг. Ягаад? Ингээ усруу ингэж орох. За, тэр хийхгүй да. Ёртай. Би өнөг амын хийх та. Сул тайв зүгээр 50. 50 ч 50. Зүгээр. Морь хаамиг тав. Морь зөнгөөр явуулахгүй бол морьтойгоо живэн зөө. Бүр тэр доошо тэр гүнзгий дуустал нь юу? Чи зүгээр ээ. Гоё гоостой. Хей, дүүд энэ болсон. Болсон. Дахиад хин ахар та таар та би таны ард тас авъя. Амгүй яг аваад татаж болдгоо. Юу нэг зүр. Цаа гавч. Вэта мартгүй мэ. Вэта мартгүй. Та юу гү? Мартуулаад. Тэр мартуулаад өгч хөө. Вэта мартуулаад. За тэр дээр морь зэрэн дээрээ босоод ирсэн хүмүүс босчмасаар байна. Чаан зорааш. Аха гой гой. Чам гис араш. Хийж хатла хайлга. Аха. Бара битэн сандраг. Аха, тэр манай өнийг ара. Ямтай хаа? Чиртээ ирэхэд лээ наад. Чи гүнзгэр нь араач яа, удлаа маяг л. Шомбох юм гээд бодлоо. Аа, баас дүр гоё. Чи явуулааш бид таамаа. Би тэ амын татаад байгаа чи морьныхоо. Яса. Чуга.
Тэр амын татаад байгаа. Би таас би сурмгаж яаж юм. Минийрт суугаад. Дуусахгүй хараад хэвчээ. Би яаж Я сумасшедший. О, самарта. Самарта.